За байгаль орчин амьсгалын өөрчлөлтийн сайд Батбаатар сайдаас асуусан миний гол асуулт бол ер нь та 100 хоног давчлаа. Тэгэхээр боож чадвуу? Ер нь таны цаашдын үйл ажиллагааны таны чиглэл, барьж ажиллах таны одоо ажлын чиглэл юу байх вэ гэсэн тодорхой хариулт авч чадсангүй. Ер нь бол өнгөрсөн 100 хоногийн хугацаанд та хүний нөөцтэй их анхаарсан юм байна гэж л ойлголоо. Мөн үү? Ер нь утааны асуудал. За энэ ирэх одоо ингээд утаа гарлаа. Утаа тэгээд энэ утаагүй түлш. За тэгээд энэ байрны дулаалга энэ төр таны яам ер нь анхаарч ажиллах уу? Батбаатар сайд хариулъя. За утааны асуудал дээр мэдээж ажиллана. Гэхдээ үндэсний орны даргыг ерөнхий сайдаар томил гэдэг тогтоолыг их хурал 5 сард гаргасан. Жаргалан гишүүн шаардах үйлс явуулсан. Засгийн газрын урлаар ороод үндэсний ороо ерөнхий сайдын эрх мэдлийн хүрээнд даргалдаг болсон. Ерөнхий сайдтай ямар нэг байдлаар ажил бол ажиллах нь эрх мэдлийн хувьд бол үйл ажиллагаа явуулахын хувьд бол утаатай тэмцэлгүй байх ба. Карбон кредитийн хэлцээр 2 улстай хийж байгаа. Сингапурт 10 сарын 6-ны өдөр 2 цагт бид нар карбон кредитийн хүлэмжийн гарын үсэг зурхаар болсон. Швейцарын талдаа 5 удаа хэлцээр хийгээд 11 сард КОП 30 дээр Барзилд гарын үсэг зурхаар болсон. Үндэсний тодорхойлсон хувь нэмэр 3.0-ыг засгийн газрын хурлаар оруулж батлуулсан. Тусгай хамгаалалттай газарнуудын хэлийн засгийг шинжлэх ажил 19-20 оноос хойш Батбаатар сайд хүчээр хариулъя. 2019-20 онд гарсан их хурлын тогтоол 6 жил шийдэгдээгүй байсныг сая засгийн газар анх удаага алхам хийж хэлийн засгийг шинжилэн баталсан. Тусгай хамгаалалттай газарнуудын тухай хууль, ойн тухай хуулийг яаман дээр хэлцээд, ойн тухай хууль бол өвснөгөө урааж байгаа юм шиг газар тариалангийн хууль шиг болсон байсан. Тэрэн дээр өөрчлөлт оруулж дахиж шинжилэн ажиллаж байгаа. Уур амьсгалын өөрчлөлтийн тухай хууль өргөн баригдсан ажиллаж байна. Сангийн яамтай хамтарсан ажлын хэсгийн ажлыг үргэлжлүүлж, тусгай сангийн буюу байгаль орчны сангийн орлогыг байгаль орчинд нь иргэн зориулдаг болохоор төсвийн тухай хууль дагаж өргөн мэдүүлж байгаад сая төсвийн тухай хуулиа дагуулгүйгээр тусад нь өргөн барья гэдгээр ажиллаж байна. Монголын судалгааны төв олон улсад нүүбэд нээлттэй хил тод байдлын тухай тайлан өгдөг. Японы тайланг За дараа нь бичгээр бас хүчээр хариулдаг юм одоо хариулсан. За Батбаатар сайд хариулъя. Монголын хил тод байдлын тайлан нүүбэд очих ёстой. Одон туяа сайд багтаа хүртэл ажлын хэсэг тамлаад харж ирсэн юм байлээ. Өөр улсын тайланг хуулж тавиад гадаад нүүбэд аваачаа тавьсан. Тэрийг бусад улсууд харсан. Одон туяа сайд тэр хүнээс олохгүй сольж чадаагүй. Нөгөөх нь тэр хөвөрөө явж байгаа. Дүнэлтүүд гарч байгаа. Тэгэхээр ингээд явахгүй байгаа ажлууд хаана гацж байна уу гэхлээр хүмүүс дээр гацж байгаа. Тийм би нэг 2-3 хүн сольсон. Туул голын сав газрын даргаыг сольсон орон нутгаас хөдөө зарим тусгай хамгаалалттай газрын дарга нарт үүрэг гүйцэтгэгч нарт мэдээлэл өгсөн байгаа. Тухайн газарнууд дээр ажил явж явах хэвээр. Яам тамгын газар ажил явж явах хэвээр. Ёсын их хурл дотор ажил явж явах хэвээр. Тодорхой хүнээс болоод гацж байгаа зүйл бол тэр хүн нь өөрчлөгдөж